如言的当兵，就是干做节目。你想我声音不错，嗯？比我开始干做事情。Хүлсэн орчхуул зүгээрийн тиймний дайхгүй Тайм болох таймринг зорчхуу Таймрийн төлөө түүнэ сарчхуу Уралгийн төлөө сингэл зорчхуу Чадан шүү бид тиймэл галцуу Флоу соу сик гурун гал гараж Энэ ямар жи дэрэг сийн барон Таа тарай дөө бүдэн гуэ дээр Сэд хару даа түүн би хилсэн Намаг чи алу даа хүмүүс инд No! God! No! God! Please no! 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 Тасаг байтраа лифтер гохгүй онцгүй материал Нэмэгс айлэн дээр Робинсон Крузо Түүнийг би маргашын орусан Крузо Тэв нөвшу ярадына Дуубаж жаахта ирүүлээ бүүсо Тухудагын мага миний мүрін дээр 5A Дугүр тогэлж жога миний чадурыг яйгэ Дагам бэй хаджугүн гэй би гэдэсэ гарсан Яачийн хай бэй параарэ Локүр бэмзи өдэрдийг сөйлэн гэнэ цасан малгатан гу Чачар чин сабатна тэнд гүн рүү чин явуутан гар чин гарч ир сабатна зур алдурч юм биш бие хамгаалах үрдэгийн мастер хүн тэгтээ чи мүлдэл болдгоо бол чиний амьдрал настер бо бүгд тусдаг зүтгэхгүйгээр миний хам яг хаврахгүй тэмээ би чиний араас хууч хүн яг консерв гэвч ямар таврахгүй чи надад замаагүйс нэгэг үдэлдэд энэ тусыг нь юлэлдэн сабан би дүүрэг нэг гэдэг шиг бодлоо дотоо минь нэрэг нэ багасаа димбэлсэн гугаалсан зэрэглэн дэгэн гүдэд ингээд надад сахны гүдэд бүтэн гэж өдөр чин бодлоо дотор зодож тэр үеэс үн гадах тухай би мөрөөдөж ирсэн бас мөрөөдөж бид үсэн бодлоо би Good.